20-од жилийн турш монголчуудад хамгийн чанартай хэрэглэхдээ хэзээ ч эргэлзэхээргүй бүтээгдэхүүн бүрийг Японы номер 1 гоо сайхны шинэ шилдэг бүтээгдэхүүнийг цаг үедээ хөл нийлүүлэн хүргэсээр ирсэн компани бол Amolai буюу хэрэглэгчдийн хэзээний танил болсон Wild Cosmetics. Гоо сайхны салбарын шилдэг компаниуд дэлхийн брэндүүд нэг дор цугларч хамгийн сүүлийн үеийн бүтээгдэхүүн трендээ танилцуулдаг Beauty Expo өнөөдрөөс эхлэн Буян тухай спортын ордонд эхэллээ. Beauty Expo-гийн ерөнхий ивээн тэтгэгчээр Mild Cosmetics ажиллаж байна. Amolai Group компани Mild Cosmetics өнгөрсөн хугацаанд 40 гаруй брендийн бүтээгдэхүүнийг албан ёсны эрхтэйгээр хэрэглэгчдэд хүргэсэн Монголд гоо сайхны стандартыг тогтоож байгаа компани юм. Тэгээ Beauty Expo-д бол бид нар өөрсдийн Mild Cosmetics болон Amolai Distribution-ийн хоёр бүүтээр оролцож байгаа. Amolai Distribution бүүтээр маань болохоор бидний албан ёсны эрхтэйгээр оруулж ирдэг үс арчилгаа болон ам арчилгааны брэндүүдийг оруулах одоо танилцах боломжтой бол Mild Cosmetics-ийн одоо бүүтэн маань арьс арчилгаа, нүүр будалтын брэндүүдийг маань ирж танилцах боломжтой байгаа юм аа. 桃谷順天館名所化粧品です。 Сайн байцгаана уу? Meishoku брендийн төлөөлөгч Шо Уэд байна. Манай компани Mild Cosmetics компанитай 10 гаруй жилийн турш хамтран ажиллаж байна. Хамтарт ажилласан бүх цаг хугацаанд үнэхээр сэтгэл хангалуун байдаг. Бид маш олон төрлийн бүтээгдэхүүн гаргаж тэр бүхэн хэрэглэгчдэд өндөр үр дүн өгсөөр ирсэн. Энэ жилийн Beauty Expo-д бид энэ бүтээгдэхүүнээ онцолж байна. Хүмүүс өдөр болгон салон орж салоны үйлчилгээ аваад байж чадахгүй. Цаг хугацаа, мөнгө санхүү их шаардагдана. Тэгвэл салоны үйлчилгээг гэртээ авах өндөр үйлчилгээтэй эдгээр бүтээгдэхүүнээ танилцуулж байна. Та бүхэн арьсаа онцлуулаад таарах бүтээгдэхүүнээ сонгоорой. Буян тухайд ирж Beauty Expo-гоор зочлоорой, мөн Mild Cosmetics-оор зочлоорой. Баярлалаа. 3 өдрийн турш үргэлжлэх экспогийн онцгой хямдрал урамшуулал гэнэтийн бэлэг таныг хүлээж байна. Мөн туршлагатай мэргэжилтнүүд илтгэл тавьж арьс арчилгаа болон салбарын шинжиг хандлагын талаар үнэ цэнтэй мэдээлэл өгөх болно. Beauty Expo 2026 Буян тухай спортын ордонд үргэлжилж байна.